Яасан машин билээ энэ? Тормозын аппаратны даралт уначихсан байна. Ер нь даралт унахаар Энэ сигнал өгөөд ингээд тормоз барихаа байгаад эвгүүцчих байхгүй. Тэр Тэр чинь нөгөө хабрид тэргээ засах боломжтой байдаг лүү? За, засна гэдэг нь бол үр дүнгүй. Хүмүүс одоо нөгөө засуулъя гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь засах чинь бол асуултаа шүү дээ. Нөгөө хүний чинь хувь хүний өөрийнх нь аюулгүй байдлыг хангаж авах ёстой үүрэгтэй юу гэдэг чинь. Засна гэдэг бол эрсдэлтэй. Хөө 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 хөө. За, энэ бүр кондишн үгүй юуных нь ABS аппаратны сойдог дууссан байна. Даралт унсан байна. Хойд талын баруун талын хойд талын зүүн талын хоёр дээр нь шингээ очихгүй байгаа юм байна. Brake booster pump, accumulator low. За, ийм алдаа өгсөн байна. За, air conditioning прон байхгүй гэсэн алдаа гарсан байна. За, ингэчээд нь 3 бүхэл гарантай зааж явах хэрэгтэй байсан чинь 0.49 рүү орсон байна. Ямар ч даралт алга байна. Ямар ч даралтгүй болцсон байна. Энэ уг нь энэ 0.3 бүхэл мянганы 549 дээр барьж явах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө шингэн байхгүй байгаа даа нөгөө ер нь бол хойд хоёр дугуйн дээр чинь ерөөсөө юу очихгүй, шингэн очоогүй гэсэн алдаа гарсан байна. За, энэ бол сойдог дуусахаар ингэдийн даралт унсан байна. Хойд талын баруун тал, хойд талын зүүн талын хоёр дээр чинь огт шингэн очихгүй наа гэсэн алдаа гарсан. А тэгэхээр ийш нь оруулж байгаа тэгэхээр доогуурх системүүдээ эхлээ үзье. Хотод орж ирээл нэг асаар нэг өнгөрцөн. Даралтгүй болчихжээ л гэсэн алдаа гараад байна. За, урдаас нь харж өгөөрэй. Одоо ямар ч барилт байхгүй. Байхгүй, тормоз ерөөсөө байхгүй. Ингээ сигнал өгөнгөө солих шаардлагагүй гэсэн гэсэн. Тийм, яг хоо дугуй хагарсан гээд нэг ярьсан юм байна. Тэгэхээр дугуй нь хагараад базагч руугаа явсан тоормзын шингэний гуурс муурсыг хугадтаад шингэнээ гоожуулсан байж магадгүй л гэж бодоод байна. Тэгээд үзэж байгаа л болъё доо. Яасан машин билээ энэ? Тормозын аппаратны даралт уначихсан байна. Ер нь даралт унахаар Энэ сигнал өгөөд ингээд тормоз барихаа байгаад эвгүүцчих байхгүй. Тэр чинь нөгөө хабрид тэргээ засах боломжтой байдаг лүү? За, засна гэдэг нь бол үр дүнгүй. Хүмүүс одоо нөгөө засуулъя гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь засах чинь бол асуултаа шүү дээ. Нөгөө хүний чинь хувь хүний өөрийнх нь аюулгүй байдлыг хангаж авах ёстой үүрэгтэй юу гэдэг чинь. Засна гэдэг бол эрсдэлтэй. Хөө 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 хөө. За, энэ бүр кондишн үгүй юуных нь ABS аппаратны сойдог дууссан байна. Даралт унсан байна. Хойд талын баруун талын хойд талын зүүн талын хоёр дээр нь шингээ очихгүй байгаа юм байна. Brake booster pump, accumulator low. За, ийм алдаа өгсөн байна. За, air conditioning прон байхгүй гэсэн алдаа гарсан байна. За, ингэчээд нь 3 бүхэл гарантай зааж явах хэрэгтэй байсан чинь 0.49 рүү орсон байна. Ямар ч даралт алга байна. Ямар ч даралтгүй болцсон байна. Энэ уг нь энэ 0.3 бүхэл мянганы 549 дээр барьж явах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө шингэн байхгүй байгаа даа нөгөө ер нь бол хойд хоёр дугуйн дээр чинь ерөөсөө юу очихгүй, шингэн очоогүй гэсэн алдаа гарсан байна. За, энэ бол сойдог дуусахаар ингэдийн даралт унсан байна. Хойд талын баруун тал, хойд талын зүүн талын хоёр дээр чинь огт шингэн очихгүй наа гэсэн алдаа гарсан. А тэгэхээр ийш нь оруулж байгаа тэгэхээр доогуурх системүүдээ эхлээ үзье. Хотод орж ирээл нэг асаар нэг өнгөрцөн. Даралтгүй болчихжээ л гэсэн алдаа гараад байна. За, урдаас нь харж өгөөрэй. Одоо ямар ч барилт байхгүй. Байхгүй, тормоз ерөөсөө байхгүй. Ингээ сигнал өгөнгөө солих шаардлагагүй гэсэн гэсэн. Тийм, яг хоо дугуй хагарсан гээд нэг ярьсан юм байна. Тэгэхээр дугуй нь хагараад базагч руугаа явсан тоормзын шингэний гуурс муурсыг хугадтаад шингэнээ гоожуулсан байж магадгүй л гэж бодоод байна. Тэгээд үзэж байгаа л болъё доо.